За Амин брэнд нь эхнэр бид хоёрын үүсгэн байгуулсан брэнд байгаа. Гэр бүлийн бизнес гэж хэлж болно. Бид хоёр хүүхэдтэй болоод за тэгээ хүүхэдтэй яг бидний эвтэйхэн амьсгалдаг тухтай хувцас хайгаад тэгээд яг Монголын зах зээл дээр тиймэрхүү одоо бид хоёрын хайж ирсэн шиг тийм хувцас байсан ч гэсэн үнэ нь бол маш их үнэтэй. За тийм байсан учраас бид хоёр анх ингээд бизнес эхлүүлэх санаа маань эндээс гарч ирсэн юм аа. За тэгээд яг энэ амьсгалдаг тухтай хувцас үйлдвэрлэе гэдэг санаа маань гарч ирээд эхнэр маань гэрээр ойдог байсан. За тэгээд өнгөрсөн 2 жилийн хугацаанд бид хоёр яг массын үйлдвэрлэл рүү өөрсдийн гэсэн үйлдвэртэй болоод яг одоо энэ хийгээд байгаа зүйл маань эрэлт ихтэй байсан учраас за энэ үйлдвэрийн хэмжээнд бизнесээ дараагийн шат руу бол ахиулсан байдаг. За хамгийн анх бид хоёр яг хүүхдэд зориулагдсан яг бизнестэй ингэ хүүхд маань анх 3 настай байсан бол 3 настай хүүхд гээл тэгэл 3 4 5 гээл яг ингээл хүүхд маань өсөхийн хэрээр яг одоо бидний гаргаж байгаа бүтээгдэхүүн маань яг томорсоор байсан. Одоо хүүхд маань 7 настай. Манай Амин брэнд одоо 1-ээс 10 нас хүртэл хүүхдийн хувцас үйлдвэрлэж байгаа. Массын үйлдвэрлэл рүү шилжиж ороод яг 2 жилийн хугацаа өнгөрсөн байна. За энэ хугацаанд жижиг дунд үйлдвэрлэлээс дэмжих төвийн газруудад нэлээд танигдаад за тэгээ биднийг бас дэмжиж Баянзүрх дүүргийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвөөс биднийг одоо байжуулах төвд одоо бид хэд үнэгүй үйлдвэрийн байраар хангаад за бид хэд маань нийслэлтэй бас дөнгөж массын үйлдвэрлэлээр ороод удаагүй байсан ч гэсэн нийслэлийн шилдэг жижиг дунд үйлдвэрлэгчээр шалгараад баггүй амжилтыг бас богино хугацаанд бол үзүүлж явж байна. За яг одоогийн байдлаар манай үйлдвэр маань 7 хүний ажил 7 хүний бүрэлдэхүүнтэй үйлдвэрийн үйл ажиллагаа маань үргэлжлэж явж байна. За Амин брэнд маань үндэсний өв соёлыг агуулсан хувцаснуудаа аль болох хүүхдийн бие дэвтэйхэн өдөр тутам өмсөхөд зориулж хийхийг хичээж байгаа. За манайх одоогийн байдлаар яг үндсэн өөрийн нэг салбартай. Манай салбар маань үндэсний цэцэрлэг төрүүлэнгийн хойно байрлах Паркод малын 3 давхарт 329 тонт байрлаж байгаа. За мөн талбайн зүүн талд байрлах Галерей хаусын Галерей сувенир шопод манай нэрийн дэлгүүр маань бас гэрээт салбар маань ажиллаж байгаа. За Амин брэндийн алсын хараа бол зөвхөн хүүхдийн хувцас биш. Цаашлаад бүх насныхан зориулсан яг үндэсний хэв маягийг агуулсан минимал амьсгалдаг яг одоо өөртөө концепцоо бариад цаашаа одоо үйл ажиллагаагаа тэлэх болно. Зөвхөн Монголдо төдийгүй хилийн чандад суугаа монголчуудаа бас зориулж экспортер гаргах тал дээр төлхөө ажиллахаар зорж байгаа. За ер нь одоо яг манай салбарт хамгийн их дэмжлэг гэхээсээ илүү би яг монголчуудыгаа аль болох үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж, үндэснийхээ үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүнийг худалдаж аваад, үндэснийхээ үйлдвэрлэлээр үндэснийхээ өв соёлоор гоёод тэгээд үндэснийхээ үйлдвэрлэлд хөрөнгө оруулах маань бидний хувьд хамгийн том дэмжлэг болох юм байна шүү.